Нүнэн цайны хамт олон бид 2019 оноос эхлэн дэлхийн цайны хором болох Юнамочас хамгийн сайн цай цайны навчнаас бүрдсэн цэвэр цай болох бүр хаар, ногоон цай, цагаан болон уламжлалаар сүлж боломжтой хаар цай цайнд дурлагч та бүхнийхээ хүртээл болгон хүргэж байна. Цайнд дурлагч бид бүхэн нандин буюу ховор, чухаг, сэтгэлд хамгийн нандин гэсэн мэдрэмжийг төрүүлэх зорилгоор нандин цайнуудыг та бүхэндээ илүү болгон хүргэдэг байгаа. Цайнууд маань хүн байгалийн холбоогоор бүтдэг хамгийн эрдэс бодис, витаминаар баялаг, хамгийн энд чанартай хүний эрүүл мэндэд сайн байдаг. Нандин цайны өргөө маань зэзэрлэгт хүрээлэн Паркод молын 3 давхарт байрлаж байгаа бөгөөд цайн дурлагч та бүхэн маань ирж цайн цайг таашаан өртөж оюун бодолтой тэнгэрлэг мэдрэмжийг төрүүлэхээр урьж байна.